Эрхэм хүндэт та бүхнийхээ энэ өдрийн гэгэн амар амгалан айхтан мэдчилж байна. Эрдэм соёлын их баяр Налгар намрын найртай мэндийг энд хүрэлцэн ирсэн хүн бүхэнд өргөн дэвшүүлье. Сайхан намарч цааж байна уу? Гэгэн гэрлийн цагаан давалгаа болж гэр хотод бүхэн эрдэм соёлын нэгэн сайхан өрийг тарьж Монгол орныхоо 408 зохист Модар Эрдэнэ мэт эрдэм соёлын гэгээг цацруулсан алдарт багшийн сургуулийн маань 100 дахь хичээлийн шинжилгээ нээлт өнөөдөр болж байна. 100 дахь хичээлийн шинжилгээ цогтой халуун баярын мэндийг өргөн дэвшүүлье. Эдгээр Монгол Улсын боловсролын их сургуулийн харьяа багшийн сургууль тэртээ 1922 онд багш нарыг бэлтгэх төр курс нэртэйгээр үүдэнээснээс хойш 100 дахь хичээлийн жилтэйгээр золгож байна. 100 жилийн зузаан түүхийг бүтээсэн та бүхэндээ баяр хүргье. Өнөөдөр хүн бүхний баяртай сайхан өдөр. Баярын дундаас эрдэм соёлын төлөө тэмүүлсэн Монгол орныхоо зүрхэн эрдмийн гал насоосон тарихт оюуны зур гаргасан энэ сайхан гэрэлт өдөр хамгийн баяртай дурсамжтай өдөр байдаг. Ингээд Монгол Улсын боловсролын их сургуулийн 2022-оос 2023 оны хичээлийн жилийн үйл ажиллагааг нээж захирал доктор Алтангоо үг хэлнэ. Таныг тайлбараа хүндтэйгээр өрн заалъя. Санаа хүндэт зочид эрдэмтэн багш ажилтан ажиллагчид нийт төгсөгчид оюутан сурагчдаа Монгол Улсын боловсролын сургуулийн 2022-оос 23 оны хичээлийн шинжилгээний баярын мэндийг өргөн дэвшүүлье. Өнгөрсөн хичээлийн жилд бид Монгол Улсын боловсролын их сургууль үүсгэн байгуулагдсныхаа 70 жилийн өв тэмдэглэн өнгөрүүлж бакалавр, магистр, докторийн түвшинд 12,000, ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгтээ 1000 гаруй сурагчид боловсролын үйлчилгээ үзүүлжээ. Тэднээс маань 2200 гаруй багш мэрэгчлэтнийг бид төгсгөн гаргажээ. Энэхүү шинэ хичээлийн жилд бүхий түвшиндээ 2700 орчим сурагч бакалавр, магистр, докторантаа үйл нэмээд байна. Эрдэм шинжилгээ судалгааны ажлыг судалгааны сургуулийн түвшинд хөгжүүлэх боловсролын багш хуулинд багш бэлтгэх тогтолцооны шинжилгээний талаар санал бодлоо боловсруулж, бодлого боловсруулагч, хууль тогтоогч байгууллагад хүргэх гадаад дотоодын хамтын ажиллагаагаа гүнзгийрүүлэх чиглэлээр хамт олноороо чармаа ажиллалаа. Боловсролын байгууллагуудтай хамтран ерөнхий боловсролын сургуулийн багш нарын тасралтгүй хөгжлийг дэмжих, багшийг давтан бэлтгэх, багшийн хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр олон ажлуудыг эхлүүлээд байна. 2014 онд хэрэгжиж эхэлсэн хөтөлбөрийн шинжилгээний дараагийн циклийг эхлүүлэн сургуулийн өмнөх боловсрол, бага, байгалийн ухааны багш бэлтгэх хөтөлбөрийн шинжилгээг туршин хэрэгжүүлж, цаашид багш бэлтгэх бүх хөтөлбөрөөр шинэ үеийнхнийг бэлтгэх багшийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн хувьсан өөрчлөлтөөр ажиллаж байна. 2022-оос 23 оны хичээлийн жилийн нээлт маань Монгол Улсын боловсролын их сургуулийн багшийн сургуульд багш бэлтгэж эхэлсний 100, хөгжмийн багш бэлтгэж эхэлсний 60, сургуулийн өмнөх боловсролын сургуульд цэцэрлэгийн багш бэлтгэж эхэлсний 60 жилийн ман өдрүүтээ давхцаж байгаад бэлэгшээн баярлаж, тус сургуулийнхаа нийт хамт олон төгсөгчдөө хамт олонныхоо өмнөөс баярын мэндийг уламжилж байна. Монгол Улсын боловсролын их сургуулийн 22-оос 23 оны хичээлийн шинжил нээснийг мэдэгдэе. Та бүхэндээ сайн сайхан хэлсээрэй. Баярлалаа. Бахархалтай төвхтэй Монгол Улсын боловсролын их сургуулийн хичээлийн шинэ жилийн нээлтэнд олон сайхан эрдэмтэн багш нар, сурагч оюутнууд хүрэлцэн ирсэн байна. Энэ олон сайхан эрхэм хүмүүсийн дундаас би хүндэт зочдоо та бүхэндээ танилцуулах гэж байгаадаа баяртай байна. Өнөөдөр та бидний эрдмийн баярыг хуваалцахаар хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочдыг танилцуулъя. Монгол Улсын улсын их хурлын гишүүн, боловсрол, соёл, хэллэг ухаан, спортын байнгын хорооны дарга Дандин Ям бидний эрдмийн баярыг хуваалцахаар хүрэлцэн ирсэн.
хэмжээ тарих талбартаа илэрхийлэв. Мөн Монгол Улсын ардын багш академик Жаданбаа, Монгол Улсын ардын багш Өнөр баян, Монгол Улсын ардын багш Таахуу, Монгол Улсын авиац багш Цэтэнбаг, за мөн өнөөдрийн Эрдмийн баярыг хуваалцахаар хүрсэн ирсэн эрдэмтэн багш доктор профессорууд та бүхэндээ энэ эсэлтийн баярын хичээлийн шинжилгээний цогтой халуун баярын мэнд хүргэж аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Өнөөдөр бидний баярыг хуваалцахаар хүрсэн ирсэн та бидэнд эрдэм мэдхийг олгогч эрхэм сургуулийн маань захирал салбарын захирлуудыг танилцуулах болсон ба таатай байна. Монгол Улсын боловсролын их сургуулийн захирал доктор Алтан гоо танд баярын мэндийг хүргье. Нийгэм хүмүүнлэгийн ухааны сургуулийн захирал доктор Батбаатар, Багшийн сургуулийн захирал доктор Ямцэрэн, математик байгалийн ухааны сургуулийн захирал доктор Ганбаатар, сургуулийн өмнөх боловсролын сургуулийн захирал доктор Ган Цэцэг, боловсрол сургуулийн сургуулийн захирал доктор Мөнх Чаргал, биеийн тамирын сургуулийн захирал доктор Инг Сайхан, Хүрсэг хурлаг технологийн сургуулийн захирал доктор Батсоож, Монгол Улсын боловсролын их сургуулийн харьяа ар хангаан багшийн сургуулийн захирал Баярвол, дотоод ажлын албаны дарга доктор Мягмар Цоож, сургалтын хөтөлбөр багшийн хөгжлийн албаны дарга доктор Сэдэв Сүрэн, гадаад харилцааны албаны дарга доктор Цовлмаа, зайн сургалтын албаны дарга доктор Мөнх Туяа, эрдэм шинжилгээ инновацийн албаны дарга доктор Шийдгмаа, дотоод хяналт үнэлгээний албаны дарга Гишиг Баяр нар хүрэлцэн ирж та бидний эрдмийн баярыг хуваалцаж байна. Та бүхэндээ ирж байгаа он жилүүдэд эрдэм соёлыг түгээх гэгээн үйлсэн гардан байхын үлзийтэй ёроолыг нийт сурлагч оюутнуудынхаа өмнөөс өргөн дэвшүүлье. Одоо би та бүхнийхээ өмнө Монгол Улсын их хурлын гишүүн боловсрол соёл шинжилгээ ухаан спортын байнгын хорооны дарга Дандин Ямыг хүндтэйгээр өргөндөрлөе. За сайн байцгаана уу залуучуудаа. Дахиад чанга сайн байцгаана уу. Хичээл баярлалаа. Хичээлийн шинжилгээ мэнд хүргэе. Одоогоос яг 22 жилийн өмнө би та нартай яг ижилхэн энэ сургуулийн босхийг асгаад Монгол Улсын боловсролын их сургуулийн гэж одоо сураг байхгүй багшийн дээд гэж нэртэй байжгаад Монгол Улсын багшийн их сургууль болсон анхны эсэгчин юм байна. Монгол Улсын багшийн их сургууль болсон. Тэгээд 4 жилийн дараа 2004 онд би Монгол Улсын боловсролын их сургууль болсон энэ сургуулийн яг тийм нэртэй болсон анхны төгсөгч нь. Миний сурч байсан ангийн хойно 2 давхарт байна. Тэгээд энд одоо надад хичээл зааж байсан, намайг энэ сургуульд сурж байхад сахилгагуутад явж байхад ухамсарын үг хэлжсэн, зарим нь шанаа өгчээсэн багш нарыг харахад их таатай байна. Монгол улсад дээд улсад одоо энэ боловсролын салбар үүсч өгсөний одоо орчин цагийн боловсролын салбарын 100 жилийн дээд боловсролтой боловсон хүчин бэлдсэний 100 жилийн багшлах боловсон хүчин бэлдсэний 100 жилийн гэж энэ олон эхлэл болсон энэ сургуулийн алдартай гавьяатнууд одоо намайг сурч байхад миний диплом дээр гарын үсгэн байдаг манай ардын багш Жаданбаа багш манай энэ сургуулийн өмнөх боловсролын сургуулийн захирал намайг оюутны холбооны дарга байхад төсвийн өмнө батлагдж өгдөг байсан Цэдэн бол багш байна, гавьяат багш байж байна. Өнөр баян багшийн маань сураг байсан. Манай биеийн тамирын багшийн Жамц багш байна. Их гоё гарын үсгтэй төсөв баталж өгнө бас. Тэгээ энд багш нарыг харахад бол их сайхан байна. 22 жилийн өмнө би та нартай ижилхэн энэ сургуульд орж ирэхдээ ер нь хаана ороод ирвэ, юу хийж ийна, яг яах гээд ороод ирвэ гэж би бодож амжаагүй байсан. Надад бол гэрээс гараад оюутан болох нь сайхан байсан. 2 жил авсан тагуурны сааталт байгаа оюутны доктор 1-р байр гэж байдаг байсан юм да. Тухайн үед доктор байрны багш нь Должин гэж багштай юм доктор байранд би 5 жил амьдэрсэн. Оюутан байх цаг үедээ хүн өөрийнхөө зорилгыг олж, амьдралынхаа утга учирыг ойлгож, яах гэж хүн болж төрсөн, яах гэж хичээж чармаах ёстой. Яах гэж аав ээжээ баярлуулах ёстой. Яах гэж энэ улс их орныхоо төлөө зүтгэх ёстой байгаа их ойлгож авдаг. Монгол Улсын боловсролын их сургууль бол миний амьдралын энэ өөрийгөө олж авах цаг үеийг өгсөн ийм сургуулаа. Тийм учраас би аливаа ийм нээлтийн үйл ажиллагаанд оролцох тун дургу. Гэхдээ би өөрийнхөө төгссөн сургуулийнхаа арга хэмжээнд заавал ирж дүүнэртэй бас нэг бодос санаж яваа юм а хэлье гэж бодсон юм а. Орчин цагийн
боловсрол бол зөвхөн чиний орсон сургуулиар биш, чиний өөрийн чинь хичээл чармаалтаар үнэлэгддэг болж өөрчлөгдөж байгаа. Намайг анх 1-р курст энд орж ирж байхад Монгол Улсын их сургуулийн залуучууд танаа сургууль бол тийм юм гэж баах юм ярьдаг байсан. Тэгээд дотроо өөртөө бас тэр залуучуудад юу гэж хэлдэг байсан бэ? Би танараас үргэлж илүү гарна харж байгаараа гэж. Яг анхандаа өөрийгөө магтсан болчих واخ. Гэтэ би орсон мэтгэлцээний тэмцээн болгонгоо жил болгоны эцэст Монголын шилдэг оюутны шалгаруулахад үргэлж тэдний урд байдаг байсан. Чиний сурж байгаа сургууль чамайг тодорхойлох биш, чи өөрийгөө тодорхойлох шүү залуучуудаа. Өөрийнхөө зорилгын төлөө хизээч битээ бууж өгөөрэй. Өсөн, цанган, ядарн, муу аавн, ар гэрт хэцүү байдал тохиолдно. Найз охиндоо хаягдана, арх чохон ууман санагдана, зодтолтон, зодуулна. Миний нүүрэн дээр түрүүн би энэ багш нартаараа яриад зогсож байхдаа би энэ дотор байранд амьдарч явах үед олсон сорив нэлээд олон байгаа даа гэж ярьж байсан. Тэг хүн залуу хүний л амьдрал, оюутан хүний л амьдрал. Би та нартай өнөөдөр албан гоё одоо нэг юм тексттэй үг яриа гэж бодож байгаа. Зүгээр л оюутны амьдралаа яриа гэж бодож. Ягаад гэвэл та нарт зориг хэрэгтэй. Ягаад гэвэл та нарт мөрөөдөл байгаа. Хамгийн хэцүү нь мөрөөдөлтөө бууж өгөх явдал байдаг шүү залуучуудаа. Тэгээ бити бууж өгөөрэй миний түүнээр. Бүгдээрээ Монгол их орныхоо ирээдүйн болсон залуучууд хүүхдүүдэд мөрөөдөл билгсэн сайхан багш болох гэж энд ирсэн зоригтой, зүтгэлтэй байгаа та бүхэнд Монголын төрөөс, Монгол Улсын их хурлаас, Монгол Улсын засгийн газраас бүх чадлаар дэмжиж ажиллана. Ирээдүйд Монгол орнд багш шиг нэр хүндтэй, багш шиг өндөр цалинтай хүн байхгүй болохын төлөө анхан хичээл жармааж ажиллана. Бүгд нь амжилт хүсье. Баярлалаа. Үнэхээр багштай байлаа. Манай багшийн дээдийг төгссөн, манай энэ боловсролын их сургуулийг төгссөн хүмүүс юм сортойтой шүү. Дээш одоо ширхэг нь босоо гэж монголчууд ярьж шүү. Тэгээ босоо ширхэгтэй гэж ярьдаг. Тэгээд сайхан байна. Оюутан хүний зовлон жаргалыг туулсан хүний ёсоор үнэхээр одоо оюутны байранд гал атгаж явсан хүний ёсоор хамгийн эрхэм дотныхоо сургаал өгöd хэлсэн боловсрол соёл шинжлэх ухаан байнгын хорооны дарга Дандин танд баярлалаа. Одоо ч гэсэн ийм сайхан ирч хүчтэй залуучууд таны гаргасан мөрөөр улсын хууль тогтоох байгууллагад ажиллах эрхэм сайхан хүмүүс энэ олон залуусын дунд байгаа гэдэгт итгэж байна. Залуучуудтай хандаж бас саяын үгний ардаас түлжүүлж хэлэхэд хизээч мөрөөдлөө битгий алдаарай гэдэг энэ үг бол үнэхээр гайхалтай үг. Энэ мөрөөдөл гэдэг юм та бид нарыг арсын асад хөтөлж байдаг. Мөрөөдөлгүй залуу нас гэж хизээч байдаггүй. Тийм учраас залуу насныхаа гайхалтай мөрөөдлийг өдөр болгон устгаж тордож байгаарэ гэж яруу найрагч хүний хуваарч тэр яг энэ сургуулийн оюутан байсан төгсөгчийн хуваар хэлэхэд таатай байна. Өнөөдрийн бидний баярыг хуваалцахаар бас нэгэн эрхэм хүмүүн хүрсэн ирсэн. Энэ бол Монгол Улсын боловсрол шинжлэх ухааны яамны боловсролын нэгдсэн бодлогын газрын дарга оюун аяма. Өнөөдрийн бидний баяртай хүрсэн ирж эрхэм дотныхоо сэтгэл бодлыг хуваалцахаар ирсэн таныг тайзнаа хүндтэйгээр урин залъя. Өнөөдөр боловсролын их сургуулийн хичээлийн шинэ жилийн нээлтэнд зориулж ирсэн манай засгийн бодлого та бидний цаашид хөгжих энэ бүхний тухай эрхэм сэтгэлдээ хуваалцнаа гэж найдаж байна. Таныг тайзнаа хүндтэйгээр урин залъя. Профессор Эрдэнэтийн судлаач за Монгол Улсын ирээдүйн одоо түүчээ болсон оюутан залуучууд та бүхэндээ энэ хичээлийн жилийн одоо баярын мэндийг хүргэе. За Монгол Улсын боловсролын их сургууль 1922 оноос байгуулагдсанаас хойш Монгол Улсын боловсролын хөгжил тэр дундаа Монгол иргэний хөгжил маш их үнэтэй хувь нэмэр оруулсан ийм одоо сургууль байдаг. За та бүхэн маань мэдж байгаа ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийг дамжиж гараагүй Монгол иргэн бол маш ховор. Тэгэхээр Монгол Улсын хүн амыг 3 наснаас нь эхлээд 2 наснаас нь эхлээд хүн болгож төлөвшөхөд илүү нийгмийн оролцоотой идэвхтэй хүн болж одоо оролцоход хамгийн их оролцоотой хамгийн их хувь нэмэр оруулсан сургууль бол Монгол Улсын боловсролын их сургууль байдаг. Тэгэхээр энэ том одоо хөрөнгө оруулалт энэ бол юугаарч хэмжүүлшгүй, юугаарч үнэлж болшгүй ийм одоо чухал
үнэт зүйл байдаг. Тэгэхээр Монгол улсын боловсролын одоо их сургууль маань Монгол улсад ямар нийгэм бий болох вэ? Ямар хүмүүсийг бий болгох вэ гэдэгт маш онцгой үүрэгтэй байдаг учраас та бүхэнд би одоо энэ өдөр тусгайлан талархснаа илэрхийлмээр байна. Боловсрол шинжилгээ ухааны яамны зүгээс. За тэгэхээр 2020 он бол бидний хувьд маш чухал жил болсон. За боловсролын одоо салбар маань 2019 оноос хойш ковид сар тохиолын нөлөөгөөр нэлээд өөрчлөгдсөн. Гэхдээ энэ өөрчлөлт бол зөвхөн Монгол улсад биш, дэлхийд дахинд болсон. Дэлхийд дахинд болж байгаа энэ одоо цар тахлын хүрээнд бий болсон өөрчлөлт, нийгмийн эдийн засгийн өөрчлөлт, магадгүй геополитикийн энэ зөрчлүүд маань боловсрол бол арай өөр одоо шатнд дэвшиж гарах шаардлагатай болсон гэдгийг харуулсан. За үүнтэй холбогдуулан одоо дэлхийн түвшинд боловсролоор маш их хувьсан өөрчлөлт явагдаж байна. За энэ хувьсан өөрчлөгдөж байгаатай холбоотой одоо 9 сарын 16-наас 19-ний хооронд нэгдсэн үндэсний байгууллага одоо боловсролын хувьсан өөрчлөлт гэсэн томоохон одоо чуулганыг хийх бэлтгэлийг хангаж байна. За үүнтэй холбоотойгоор Монгол улс саяна 6 сард боловсрол шинжилгээ ухааны яам болон боловсролын судалгааны үндэсний хүрээлэнтэй хамтраад Монгол улсын боловсрол ер нь ирээдүйд яаж харагдах ёстой? Энэ залуучуудын оролцоо ямар байх вэ? Ялангуяа багш бүлгийн сургуулиудын оюутан залуучууд ямар оролцоотой байх вэ гэдэг чиглэлээр нэлээд одоо өргөн хэмжээний хилцүүлэг зохион байгуулсан байгаа. За энэ хилцүүлгийн үр дүнд бол ерөөсөө Монгол улсын хөгжлийг тодорхойлогч ганцхан бүлэг байна. Тэр бол багш нар. Багш нар Монгол улс ирээдүйд 2050 онд хэн байхыг тодорхойлдог хүмүүс. Тэгэхээр та бүхэн бол өөрсдөө ерөнхийдөө одоо сургууль хичээл заадаг, цэцэрлэг хичээл заадаг гэдэг хүмүүсээс илүүтэй нийгмийн өөрчлөлтийг чиглүүлэгч болох юм байна бид нар гэдэг ийм одоо сэтгэл итгэлийг тээж энэ сургуульдаа суралцаж энэ одоо хүмүүсийг энэ одоо ирээдүйн багш нарыг бэлтгээсэ гэдгийг бол та бүхэнд одоо боловсрол шинжилгээ ухааны яамны зүгээс тодруулж хэлхийг хүсэж байна. За боловсролын энэ томоохон шинжилгээд хувьсан өөрчлөлт явагдаж байгаатай холбоотой боловсрол шинжилгээ ухааны яамдаас боловсролын эрх зүйн томоохон шинжилгээг хийж байгаа. За энэ шинжилгээний хүрээнд бид нар 2021 оны 6 сард боловсролын хуулийг багцаар нь улсын хурлд өргөн барьсан. За одоо Монгол улсын одоо улсын хурлын гишүүн боловсролын боловсрол шинжилгээ ухааны спортын байнгын хорооны дарга одоо Дамжин нэм гишүүний маань удирдлага манлайлалдаар энэ намар бид нар хуулийнхаа эцгийн хилцүүлгүүдийг хийхэд бэлэн болоод байна. За энэ хуулиар бол боловсролын нэлээд язгуур шинжтэй өөрчлөлтүүдийг бид нар хийхээр оруулж байгаа. За тэр дундаа багш нарынхаа нийгмийн хангамж, нийгмийн баталгаа, цалин хөлс урамшуулалт дээр нэлээд одоо томоохон өөрчлөлтүүдийг оруулах заалтуудыг тусгаад байгаа. За хэрвээ та бүхэн мэдж байгаа бол 2022 оны төсвийн жилдээ уралдуулаад хэдийгээр одоо хууль батлагдаагүй байгаа ч гэсэн бид нар ерөнхий боловсролын сургуулийнхаа цалин хөлс, багшийн цалин хөлс урамшуулалт нэлээд өөрчлөлтийг оруулсан. За нэг зүйлийг одоо ялангуяа одоо энэ шинээр багш болох байгаа энэ одоо залуучуудтай хэлэхэд ажилласан жилээс үл хамааран та бүхэн хэрвээ ур чадвар сайтай байх юм бол олон жил ажилласан багшаас ч илүү өндөр цалин авах ийм одоо боломж бүрдсэн байгаа шүү. Тэгэхээр энэ дээр бол та бүхэн энэ зөвхөн цалин хөлснөөс гадна бас та бүхний нийгмийн баталгааг хангах чиглэлээр боловсрол шинжилгээ ухааны яамнаас үе шатаагаар бодлогыг хэрэгжүүлж байна. За ялангуяа энэ хичээлийн жилээс эхлээд бид нар багш нарынхаа нийгмийн хангамж, менежмент, чанарыг сайжруулах чиглэлээр тусгаарласан бодлогыг үе шатаа хэрэгжүүлэх бэлтгэлийг хангаад хичээлийн шинэ жилээ эхлүүлж байна. За тэгэхээр энэ одоо бэлтгэл ялангуяа боловсролын шинэ язгуур өөрчлөлтөнд та бүхэн бэлэн байхын тулд ялангуяа шинээр зөвлөж байгаа багш нар маань цахим ур чадвар, дижитал ур чадвар, англи хэл. За тэгээд хүүхдийн одоо ялангуяа бага насны өсвөр үеийн залуучуудын нийгэм сэтгэл хөдлөлийн ур чадварыг хөгжүүлэх энэ гурван одоо амин чухал ур чадварыг заавал эзэмшээрэй. Энэ дээр бас одоо Монгол Улсын боловсролын их сургууль нэлээд ашиглаж өгч ажилласаа гэж хүсэж байна. За бид нар одоо зөвхөн та бүхнийг багш болсны дараа бус багш болох хүсэл эрмэлзэлтэй хүн бүхэнд бид нар бодлогын зүгээс бол дэмжлэг үзүүлж ажиллана. Үүнийг бол үе шаттай хэрэгжүүлэх сэтгэлийг хангаж байна. За ингээд одоо шинэ үеийн ялангуяа боловсролын одоо хувьсан өөрчлөгдөж байгаа энэ чухал үед багш болох гоод шинээр элсэн суралцахаар орсон мөн одоо суралцж байгаа залуучууд та бүхэндээ
ирээдүйд чинь амжилт сайн сайхан бүхнийг хүсье. Хичээлдээ шамдан суралцаараа. За Монгол Улсын боловсролын их сургуулийн одоо сургууль хүмүүжүүлэгч эрдэмтэн судлаачтай та бүхний Монголын одоо маргаашийн нар манддаг энэ хүмүүсийг ард дээр нь маргаашийн нар манддаг энэ хүмүүсийг бэлтгэн сургахад одоо үнэтэй хувь нэмэр оруулж ажиллахыг хүсье өрөөё. За та бүхэнд баярлалаа. Боловсрол шинжилгээ ухааны яамны боловсролын нэгдсэн бодлогын газрын дарга оюун наадам талархал илэрхийлье. Та бүхний санаж зүгсэн ажил бүхэн Монголын маргаашийн ирээдүйг гэрэлтүүлэх болтугай гэсэн сайхан өрөөлөө өргөн дэвшүүлж байна. Өнөөдрийн Монгол Улсын боловсролын их сургуулийн хичээлийн шинэ жилийн нээлт маань багшийн сургуулийн 100 дахь хичээлийн жилийн нээлттэй давхцаж байгаа учраас хүүрэн баяртай, төвшин жаргалтайгаар энэ баярыг эрдэмтэн судлаач оюутнуудтайгаа хуваалцаж байгаа. Тэгээ хүний амьдралын хамгийн гэрэл гэгээтэй оюутан сайхан цагаан ирэхгүй дурсаж байна. Өнөөдөр оролцож байгаа бүх хүн багшийн дээдийн төгсөгчд, багшийн сургуулийн төгсөгчд, энд ихшиглэж байгаа уран бүтээл бүхэн манай багшийн сургуулийн төгсөгчдийн бүтээлүүд ихшиглэж байгаа юм аа. Тийм ч болохоор өнөөдөр хүрэлцэн ирсэн та бүхнийхэн өмнө би Монгол Улсын боловсролын их сургуулийн урлагийн боловсролын тэнхимийн эрхлэгч Отгон баярыг өргөтөн таатай байна. Та бид ийм л эрдэмтэй багш нарын гараас сэтгэлийнхээ жигүүр, сэтгэлийнхээ ихшгийг авч байгаа билээ. Баяр хүргэе та бүхэндээ. Хөгжимдж штэ. Энэ сайхан. Тэгээ оюутан байхад ер нь миний одоо бодоод байхад зэрэг ингээ оюутан байхдаа хамаг айдсаа ингээ зүрхэндээ ийдсэн юм шиг байна би. Чүлтэн сүрэн багшийг харсан чиг өвдөгч хичнээн. Миний анги өдөрчсөн багш. Багшийн дэдийнхэн бодоод хамаг зүрх бацсан улсууд тэгээд уг нь зөндөөл олон юм найр хорим наадам цэнгээ хөдлөөл зогсдог. Одоо багш нарыгаа харсан чинь шалгалт өгөх гэж байгаа юм шиг санагдаад өвдөөсөө хар залуугийн зүрхэнд орцсон айдс гэдэг бол насан туршид бацж идэм байна дөө. Тэгээд би ч одоо дандны юм гişүнийг бас ойлгох байна шүү дээ. Түрүү нэлээд хүчтэй энэ төр гарч ирдэг тэр айдсаа ялан дийлэх гэж наашаа гүйж гарч ирсэн юм байна даа гэж. Тэ үнэхээр сайхан сургууль шүү. Өгөөчтэй сургууль, Монгол Улсын багшийн дээд сургууль, багшийн дээдийн оюутан би багшийн дээдийн төгсөгч, багшийн дээдээс өөрийнхөө бакалаврын эрдэм боловсролыг авч насан туршдаа багшийн дээдийн утга зохиолын ангийн анхны эвсэгч оюутан яруу найрагч баяр хүүгийн ч орлоо гэж хэлүүлж явж байгаа. Багшийн дээдээрээ бахархдаг эрдэмтэн багш нартай бүгдээрэнд нь хайртай та бүхний олгосон эрдэм мэдлэг хүн байх, хүн ёсны тэр эрдмийн буйнаар өдий зэрэгтэй явж байгаа. Өнөөдөр энэ хичээлийн шинжилгээний нээлтэн дээр талархаж явдгаан хэлж дор мэхийн ёслоё. За гэлээ сая одоо нар гарч хөгжимдсөн чи сэтгэлд бас нар ургаад айдас жоохон дарагдаад дуу хоолой овоо цээлшээд эхэлж байна. Ер нь бол төв багш гэсэн бас овоо таатаа харж байна. Батбаатар багш энэ төр бол бас гайгүй харж байна. Энэ одоо ингээд Батбаатар багшийг хаахаар бодогддөө шүү дээ. Тэр залуу бардамхан масхадагч тэнгэрийн дор гонсгийж явдаг гутал тослох гудамжнаа их сургуульшин байдаг гонгийн дуу шиг авсад ижийн суудаг гэж бид нар чинь шүлгийг уншиж арай их түн гаргуулж байдаг шүү. За ингээд та бүхнийхээ өмнө Монгол Улсын боловсролын их сургуулийн урлагийн боловсролын тэнхимийн багш Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Бархуу Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Мягмар Цэрэн нарыгаа хүндтэйгээр өрн зарж байна. Баяр хүргэе та бүхэндээ хичээлийн шинжилгээний баярын халуун мэд дэвшүүлье. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Чанга. За манай хуучин оюутнууд битэрийг мэдчихэж байгаа л үү. За хинээр ирсэн оюутнууд нь сайн мэдэхгүй байгаа. Би тэр бол одоо боловсролын их сургуулийн, багшийн сургуулийн хөгжмийн багш нар байгаамаа. За өнөөдөр та бүхнийхээ шинэ хичээлийн нээлтэнд айдуугаа өргөх гэж байхдаа маш баяртай байна. Өглөөнөөс жоохон даарч гинэ хөвгтүүдээ.
Даавч явдлыг алга ташгүй. Алга ташгаар нөгөө зүрхний тусдын хэрэгэл айгуу сайжирдаг гинэ. Тэгээд манай хоёрт бүтээрийг болохоор сайхан алга чанга засч өгөх баяртай болно. Орилсон ч болно, шүглсэн ч болно шүү дээ манайхаа. Одоо гоё жоохон шүлэгтэй байж болно шүү. Хоёр багш нь болохоор нөгөө одоо сургууль мужид ажиллах багшлах хажуугаар уран бүтээлээ бас анхаардаг байгаа. Энэ зүүн бид хоёр шинэ уран бүтээл хийсэн. Энийг хаач тоглоог одоо энэ нээлтэндээ тоглож байгаа шүү. Цоо шин. Тэгээд дээрэс нь бас нэр өгөөг байгаа. Та нар нэр өгөх үү? Бүгдээрээ дотроо нэг нэр бодно шүү. За. Баяр хүргэе та хоёртоо. За ингээд ийм сайхан эрдэмтэй багш нарын халуун сэтгэл дээрээс жигүүрэн дэлгэн Монголын урлагийн тэнгэрт олон сайхан багш нар олон сайхан уран бүтээлчид төрөн гарах болно. Ийм азтай шавь нарт нь бас баяр хүргэе. Сайхан байна. За одоо манай боловсролын их сургууль бол энэ хичээлийн жилд 71 дахь удаагийнхаа хичээлийн шинэ жилийн баярыг хийж байгаа. За 2022-оос 23 оны хичээлийн жилд Монгол Улсын боловсролын их сургуулийн 8 бүрэлдэхүүн сургуульд 63 хөтөлбөрөөр
бакалаврын өдрийн ангид 2175 оюутан элсэн суралцж байгаа. За энэ элсэн суралцж байгаа энэ 2022-оос 23 оны хичээлийн жил чинээр элсэгч 1322 оюутныг тэтгэлэгт хамруулсан. Ингэснээрээ нийт элсэгчдийн 61% нь тэтгэлэгт олгож байгаа ийм бахархам түүхт амжилтыг манай Монгол Улсын боловсролын их сургууль хичээлийн шинжилгээний оюутан сурагчдаа мэдээлж байна. Одоо ингээд би та бүхнийхээ өмнө 100% тэтгэлэгтэйгээр Монгол Улсын боловсролын их сургуульд суралцах шинэ элсэгч Алтан гэрлийн амар жаргалыг тайзнаа урьж байна. Оюутнууд, хүндэт багш нартаа хичээлийн шинжилгээний мэндийг хүргье. Юуны өмнө нийгэм хүмүүнлэгийн ухааны сургуулийн нийт оюутнуудын төлөөлөл болон мэндчлэгээ дэвшүүлэх боломжийг олгосон сургуульдаа баярлалаа. Намайг Алтан гэрлийн амар жаргал гэдэг Хүсэл аймгийн Жаргалан цөмийн ерөнхий боловсролын сургуульд сурч төгссөн. Элсэлтийн ерөнхий шалгалтыг 4 хичээлээр өгснөөс нийгмийн ухааны хичээл дээрээ 800 оноо авсан ийм сурагч байна. Энэ сургуультай Монгол Улсын боловсролын сургуулийн нийгэм хүмүүнлэгийн ухааны салбар сургуульд түүх нийгмийн ухааны багш мэргэжлэр элсэн суралцж байгаа. Миний хувьд 800 оноо аваад яг ямар мэдрэмж төржсэн бэ гэвэл мэдээж үгээр хэлхийн аргагүй сайхан байсан. Яг тэр үед хүн хичнээн удаа азгүйдэж, бүтлгүйдэж, шантарч болно. Гэхдээ хичээсний үр дүн заавал ирдэг юм байна гэдгийг өөр дээрээ мэдэрсэн. За одоо Монгол Улсын боловсролын их сургуульд 2022 оноос 23 оны хичээлийн жилд тэтгэлэгтэй суралцах шинэ элсэгчдийн төлөөлөлд батламж гардуулах ёслолын үйл ажиллагаа болох гэж байна. За батламж гардуулж өгөх хүмүүсийг би одоо тайзнаа өрье. Улсын хурлын гишүүн, боловсрол соёлын шинжлэх ухааны спортын байнгын хорооны дарга Дамиран Ням, Монгол Улсын боловсролын их сургуулийн захирал доктор Алтангоо, сургуулийн хөтөлбөр багшийн хөгжлийн албаны дарга доктор Сэдэв Сүрэн, нийгэм хүмүүнлэгийн ухааны сургуулийн захирал доктор Батбаатар, багшийн сургуулийн захирал доктор Бямцэрэн, математик байгалийн ухааны сургуулийн захирал доктор Ганбаатар, сургуулийн өмнөх боловсролын сургуулийн захирал доктор Ганццэг, боловсрол судлалын сургуулийн захирал доктор Мөнх Жаргал, биеийн тамирын сургуулийн захирал доктор Инсайхан, дүрслэг урлаг технологийн сургуулийн захирал доктор Батцааш нарыг тайзнаа хүндтэйгээр өрье. За энэ эрхэм хүмүүсийн гараас Монгол Улсын боловсролын их сургуулийн шинэ хичээлийн жилд тэтгэлэгтэй суралцах шинэ элсэгчид маань батламжаа гардаж авах юм аа. Эрдэм соёлоор жигүүрсэн эрхэм оюутнуудаа тэтгэлэгтэй суралцах боломжийг гардуулан өгөх гэж байгаа та бүхэндээ баярлалаа. Хичээлийн шинжилгээний баярын мэндийг дэвшүүлье. За би Монгол Улсын боловсролын их сургуулийн 22-оос 23 оны хичээлийн жилийн элсэгч багшийн сургуулийн элсэгчид, багш урлагийн боловсролын сургууль бага ангийн багш мэргэжлэр суралцах Ямсүрэнгийн хос эрднийг урьж байна. Төвшийн болор цэцэг, бат толгын зол заяа. Багангийн багш мэргэжлэр суралцах цогтмаатрын цогтмаа, багш урлагийн боловсролын мэргэжлэр суралцах байгаль орчны амт туяа нарыг урьж байна. За биеийн тамирын сургуульд тэтгэлэгтэйгээр суралцах, дасгалжуулагч мэргэжлэр суралцах Болдбаатарын Сусар Бармыг урьж байна. Биеийн тамирын багш мэргэжлэр суралцах Тугбаатарын Мөнгөн Шагааг урьж байна. Биеийн тамирын багш мэргэжлэр суралцах Булган тамирын Өсөх Баяр, биеийн тамирын арга зүйч мэргэжлэр суралцах Батсуурын Сайхан Баатар нарыг урьж байна.
тэтгэлэг гарлаж эмгчээдийн жилд тэтгэлэгтэй суралцах оюутнуудаа баяр хүргэж алга ташаад өгөөрэй. Урам бас дахин урам. Боловсрол судлалын сургуульд нийгмийн ажил, хүүхдийн арга зүйч мэргэжлээр суралцах, ам хуйгийн сайн жаргал, сэтгэл судлал мэргэжлээр суралцах Пүрэв сүрэнгийн Намин Эрдэнэ нарыгаа урьж байна. За мөн тусгай хэрэгцээт боловсролын багш мэргэжлээр суралцах Магсар Жавын Хатан сайхан, насан туршийн боловсролын багш мэргэжлээр суралцах Даваа Аригчаагийн Эрх баяр нарыгаа урьж байна. Оюутнуудаа сурлагын өндөр амжилтыг хүсэн ёрой. Монгол Улсын боловсролын их сургуульд тэтгэлэгтэй суралцаад Монгол орондоо хамгийн хэрэгтэй хүн болон төлөвшөж эрдэм соёлын үрийг эх орныхоо 408 зохиост түгээн дэлгэрүүлэхийг хүсэж байна. Боловсрол судлалын сургуулийн Пүрэв сүрэнгийн Намин Эрдэнэ, Ам хуйгийн сайн жаргал, Магсар Жавын Хатан сайхан, Даваа Аригчаагийн Эрх баяр. За, дүрслэх урлаг технологийн сургуульд суралцах оюутнуудаа урьж байна. Монгол Улсын боловсролын их сургуулийн тэтгэлгээр дүрслэх урлаг технологийн сургуулийн хувцас дизайны ангид суралцах Бадрахын Биндрияг урьж байна. Дизайн технологийн багш мэргэжлээр суралцах Өнөр Төвшингийн Ёроолт, дизайн технологийн багш мэргэжлээр суралцах Алтан хүүгийн Нандин Заяа нарыгаа урьж байна. Нийгэм хүмүүнлэгийн ухааны сургуулийн Герман англи хэлний багш мэргэжлээр суралцах Төмөр Баатарын Өн Мандахыгаа урьж байна. Сэтгүүл зүйн техникт сэтгүүлч мэргэжлээр суралцах Бэлэг Дэмбэрлийн Лувсан Пэрнэлээ, Монгол хэл уран зохиолын багш мэргэжлээр суралцах Оюун Чимгийн Чин Заяа, Түүх нийгмийн ухааны багш мэргэжлээр суралцах Алтан гэргэлийн Амар жаргал нарыгаа урьж байна. Эрхэм та бүхэндээ Монгол Улсын боловсролын их сургуулийн тэтгэлэг хөтөлбөрт хамрагдсан суралцаж эрдэм боловсролыг олоод Монгол орныхоо 408 зохиост ирээдүйн нарыг гэрэлтүүлэхийн үлзий төрөлийг өргөн дэвшүүлье. Математик байгалийн ухааны сургуулийн газар зүй биологийн багш мэргэжлээр суралцах Ширбадрын Непан, програм хангамжийн мэргэжлээр суралцах Батүлгийн Төрвөлөг, газар зүйн багш мэргэжлээр суралцах Отгонбаатарын Амар жаргал, математикийн багш Нямтрынгийн Хажиг сүрэн, Дашнямын Савдулан, Баясгалангийн Уян сургуулийн өмнөх боловсролын багш Баяр сайхны Баасанхүү, Ямдан Жамцын Сувд Эрдэнэ, Ган Ширмийн Буд хамт Мөнх баярын Анх мөрөн нарын зэрэг олон сайхан оюутнууд маань Монгол Улсын боловсролын их сургуулийн тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдан эх орныхоо 408 зохиост эрдэм соёлын үрийг дэлгэрүүлэх их аяндаа инхүү эрдмийн аяндаа гарч байна. Та бүхэндээ халуун баяр хүргэж сурлаг хөтөлмөрийн өндөр амжилтыг чин сэтгэлээсээ хүсэн ёрой. Та бүхний ирээдүйд эрэлтээ нүдэнд чинь насах цог, нүүрэнд чинь тодрох гэр гэгээ бүхэн Монголын сайхан ирээдүйд наран мэт өндөр эрэлтүүлж яахын үлзий төрөлийг өргөн дэвшүүлье. Баяр хүргэе оюутнуудаа. Үнэхээр бахархаж байна, баярлаж байна, сайхан байна. За одоо өнөөдөр энэ сайхан баярыг хуваалцахаар хүрэлцэн ирсэн эрхэм хүмүүсийн дунд дандаа манай Монгол Улсын боловсролын их сургуулийн харьяа сургуулиудыг төгсөгч боловсролын их сургуулийн бүтээгдэхүүнүүд байгаа. Тийм учраас өнөөдөр Монгол Улсын боловсролын их сургуулийн төгсөгчийн төлөөлөл болж Нисванис хамтын дуучин Лонжпын их хамгаалсан амгаа маань хүрсэн юмсээ. Ингээд амгаагаа өржээ. Бид нар одоо нэг цаг үеийн оюутнууд их гоё дуу хөгжмийн багш болно гэж бодож байсан. Их аймаг дуучин болсон. Маш бахархалтай дуучин болсон. Тэгээд бидний хамгийн их сахилгагүй төлдөг байсан. Одоо ч хамааг энэ тайзан дээр шараа болгоно. Би бол хамгийн гайгүй онц сурдаг нь энэ ер нь онц сурдаг хэрнээ хамгийн төгөхгүй нисэн шүү дээ. Тэгээ одоо энэ нис гэж байгаа. Бид нар заримдаа нис буух газаргүй нис гэдэг хамгийн их далавчтай залууга та бүхэнтэй үлдээ. Сайн бацхан уу?
Та бүхэндээ өнөөдөр уулзч байгаа туйлын баяртай байна. Ингээд Бадрууган алдарт Башин сургуулийнхаа 100 жил хөгжмийн салбар үүсч хөгжснээ 60 жилийн оюун халуун мэндийг та бүхэндээ хүргэж байна. Хүлээн авах нь. Өнөөдөр бас түрүү гишүүний хэлсэнчлэн бас бусад хүмүүсээс яг багш нарын өмнө гарсан чинь үнэхээр өвдөгч жоохон үг хэлцгээд бас жоохон тийм байна. Бас ойлгоорой дүүнэр минь. Тэгээд өнөөдөр тэртээ 1991 онд би аавдаа хөтлөгдөөд 1991 оны бороотой өглөө Башин сургуулийн хөгжмийн салбарын энэ сайхан сургуулийнхаа боловсрыг авах гэж орж ирсэн тэр өдөр маань өнөөдөр сая нүднээ тодхон санагдаж байна. Тэр үед манай хичээл эрхлэгч декан маань урлагийн гайзалт хөгжмийн зохиолч Бэмб Баяр багш маань байсан. Тэгээд өнөөдөр миний онлайн багш Баттогоо багш маань байна. Манай нийгмийн багш нэмэх жаргал багш маань бас тэнцээ сууж байна. Тэгээд багш нар маань бас энэ багш нартайгаа өнөөдөр уулзах үнэхээр сайхан байна. Багш нартаа бас хайртай шүү гэдгийг дашин хэлье. Тэгээд 9 сарын 1-нд анх 15-6 настай энэ сургуулийн боловсрыг авахад Эрдэнэ хотоос аавтайгаа ирж ирсэн. Тэгээд аав маань намайг Бэмб Баяр багшд хүлээлгэж өгч ирсэн. Манай хүү хот орон бас тэр болгон орж байгаагүй. Гэрээс яг хол явж байгаа хүүг маань харж хандаж яваарай гэсэн. Тэгээ өдий хүртэл манай багш намайг харж хандаж яваад бас баярлж явдаг шүү. Энэ бас өдий зэрэгтэй явж байгаа маань энэ сургуулийн аж гавья гэж боддог. Тэгээд би үе Башин сургуулийн хөгжмийн салбарын төгсөгчдийн нэрийн өмнөөс өнөөдөр бас та бүхэндээ мэнд хүргэж байгаадаа туйлын баяртай байна. Манай Башин сургуулийн бас хөгжмийн салбарыг төгссөн Монголын алдартай агуу хөгжмийн зохиолчдоор бид нар үргэлж бахархаж явдаг. Миний бие ч гэсэн энэ сургуулиас одоо төгсөж энэ сургуулийнхаа одоо сурсан мэдснээр өнөөдөр хүртэл одоо сайн сайхан яваа маань энэ сургуультаас салшгүй холбоод явдаг. Би үргэлж үнэ талархаж явдаг юм аа. Бэмбэр багш нас надад ярьж ирсэн Башин сургуулийнхаа бензинээр л өдий үрж яваа гэж ярьж ирсэн. Би ч гэсэн бас яг Башин сургуулийнхаа бензинээр өдий ярьтай байж байгаадаа төлөөс баяртай байдаг юм аа. Ингээд нийт Эрдэнэтэн багш нар оюутан сурагч та бүхэндээ үргэлж сайн сайхныг хүсэж өрөө хичээл сургуулийн гялалцсан амжилтыг хүсэж өрөө та бүхэндээ сайн сайхныг хүсье. Баярлалаа. Сургуулаараа бахархаж та бүхэн ч гэсэн бахархаж яваарай. Баярлалаа. За баярлалаа. Найстаа уран бүтээлийн өндөр сайхан амжилтыг хүсье өрөө. Тэгтэл манай он сургууль нураасаа л гэж дуулдаг хүн шүү. Та нар мэдчихэж байгаа үсттэй. За өнөөдрийн энэ сайхан баярыг хуваалцаж байгаа та бүхнийхээ өмнө бас нэгэн сайхан уран бүтээлчийг урьж гаргаж ирж дуу хөгжмийг нь сонсох гэж байгаадаа баяртай байна. Философийн багш мэргэжлэр ажилладаг Секс цагаан боогд гэдэг дуучин. Тэгээ манай сургуулийнхан бол нэг иймэрхүү хүмүүс тэгээд Секс цагаан боогд шүү. Секс цагаан боогд. Философийн багш хүн шүү. За ингээд уран бүтээлийн өндөр амжилт хүсье өрөө. Таныг тайзнаа урьж байна. За бүгдээ цаа. Философиас дарж яана. Дарж бас тэгээ жоо хөдлөе тэгээ жоо дулаацаа тэгээ да. Окей, let's get it. One, two. Амгаахыг мобилс төгссөн гэж сайн мэдлээ сая. Би яг л сайн мэдлээ. Тэ гой факт байна. Гой мэн. Comedy хийхтэй яхстай. 이거 30만 붙였거든. 다이슨데 30만 돼. 예. 자, 오케이. 기분 치워. It's gonna go, what's for sure, what you know, it's gonna go,
This shit out. Watch for show. 우리 그 생기 비슷하가 모르게 저래서 버스틱 집에 보고 그쪽으로 넣었어 버터를 샌드위치 저를 등 넣었어 버터를 샌속 힐링은 토스트 치킨 세워서 버터를 키스 버터도 토스트 밑에서 버터니 버터기치 버터치 버터니 버터쳐 피리버스 이기고 이리버스 사고 두루버스 이기고 오른버스 이리버스 사고 하나졌다 사고 허리인지 되고 하버버노 우리 그 생기 비슷하가 모르게 저래서 버스틱 집에 보고 그쪽으로 넣었어 버터를 샌드위치 저를 등 넣었어 버터를 샌속 Watch for show. Tell me what you know. What you know. Who was gonna go? Go. Who's gonna go? Show. This your flow. Who's gonna go? This your flow. Bounce. Down. Хэрэг 왔어도 들어서 зорсонгоо сүрэг бодлогын түүнийг зовоосон байх хүмүүрэн бодлогын зорсонгоо хоруугаас явдаг бол хөөрөнтөөс хитрхи баян байх хитрхи яддаг байх тийцүүрэн навдаг амьдралаас хэцүү хитрчин хоосон байхад би хоосон байх тийцүүрэн олсон бол амьдралаа тийцүү хатсан хийсэн зүйлээ хийхээ хатсан хүмүүстэй хийдэг юм байна авчаар муудаа хамаатас тэст би бодог усэбс бодог хачиг мэсоо агэрцээ дүүц хацсан өөр бай дарч дүүц хамаагүй намаагүй зүйлийг би заагаагүй чамаагүй намаагүй надад бол хамаагүй This shit flow. This shit flow. Сэний донер хитрхи баян байх, хитрхи ядуу байх, тэнцвэрийн алдагдууд амьдралаас хэцүү байх, хитвчин хоосон байхад би тоосон байх, тэнцвэрийн олгон бол амьдралын тэнцүү байх. гэж байгаа. Right. Soro para ko, biyata ko, ase harako, menichini mo sa harako, manusite di sarako, kengbe muni di harako, hasho okoti harako, urusu urtes di harako, iko goro turu, tunikiri koro turu, termina goro turu, iko tiki, sikitini turu. Samgoro sikitni chotu sura, hernaro dipitore, uruti dipitore, kochini uchu potore, zarim humuskarno sasura. Тихичэнго миний барим тэгүүрэ барим биеийн цагаан үзэж байгаа тахны хэлдэг хүмүүсийн бүхэн зөвшөөр бүхэн зарим нэг шиг зарим гаашиг шиг миний райм яг зөвшөөр шиг сургууль зүйлс үнэний зэг шиг нөхөрөд түүхүүд нүдний цаг шиг ирээдүйн төрөлхөн авсан хаяны төрөлсөн нөрөс ихтэй шавьтай давх тассан ихтэй гэрээ засан төрийг бод мэдхгүй хүзээ нэг юм өдөр нэг засан өөрөөгөө басан насан уудлаад цусан харин шиг үсэн Forkus kunimus herninga Namat utsukse soru parako Biitarago ase harako Medicini butoga saharako Manasuse buzarako Genge yone bitarako Hosho ukute arako Urusu urtasite bitarako Ikone koru turu Kunikiri koru turu Terminako koru turu Zugo piki sukite turu Vitkutu nuko bitko Bider muskis Kosugoka sukite buto Hakita butos Torguzo buto uri hayat Bilkasa hakos Tisugoka rahimine Neyi vadıklosa Tüçebe koru meni Turgut için hari Ünge tüçebelik için hari Tüçebelik için hari Zulütülük için hari Tabakçılık için hari Kukuruluk için hari Namak uçukse soru varako Kiyetarako Ase harako Medicini butoga saharako Manasuse bitarako Genge yoni bitarako Hoşo okurte arako Urusu urtesite bitarako 자, 다르게도 타이트 오늘 주세요. 오케이? 스피드 올것 것이 오케이? 자, 물은 나한테 하고 싶어. 쭉 다이치트. 무엇보다 다이치트. автоходрын, экстондрын, номсондрын, гопсондрын, фаундрын.
Зарим хүмүүс алдартай болохыг хүсэх нь ямар ч үнээр хамаагүй, тийм хүний үнээр хамаагүй, байгаль орчин үнээр хамаагүй, баг орчин үнээр хамаагүй, чи хүмүүс хэрэглээд хамраагүй, өдөрч ажил цагтаа хамраагүй. Энэ ямар ч асуудалгүй байсан. Өөрөө асуудалтай, гэсэн гашуудтай ямар ч асуудалгүй байх нь өөрөө гашуудтай. Англи хэлшин гэсэн чадварыг чигшин, нэг шин зүйлийг лагшин доктор заахаа. Юу сүрцэн үрдөө, мөрсөс бүртээ дараата валаад өгдөгтэй хатагаа өгдөг салаач. Доктор Дайчер. Доктор Дайчер. Цаасан шоу хайчер. Автоходрон, стондрон, содрон, содрон, саудрон. Сексэгцэгэнсэг, нобхон, ихтэйгэрэгдэн, сексэгцэгэнсэг, генеральдаг ушаадаг ясууч, пакэстэгэнсэг, зарим мохоо гарууд хөдөлгөн, захгаж ивэнсэг, мачи жахан сэрэнсэг, зогс сэтгэний хэрэгтэй, тосэг харцэг, сэрэнсэг, өөрën хулзээ, өөрën эрэгтэн, цэгтэрээ сошин мөрэгтэн. Доктор Дайчер. Доктор Дайчер. Цаасан шоу хайчер. Автоходрон, стондрон, содрон, содрон, саудрон. Доктор Дайчер. Автоходрон, стондрон. Yes, бүгд баярлалаа. Thank you guys. Thank you. За баярлалаа. Уран бүтээлийн өндөр сайхан амжилт хүсье. Манай багшийн дээдийг одоо ажилтдаг багш мэргэжлэр төгссөн гэсэндээ ямар ч байсан хараал мараал бол хэлэхгүй байгаа. Харж байгаа үстэй та нар хамгийн үнэн үгтэй, хамгийн зөв шийдэлтэй сайхан уран бүтээл төрүүлж байна. Монголын утга зохиол яруу найргийг хөгжүүлж гисэн бас энэ дотор явж байгаа. Нэг үзэгдэл. Тэм учраас секс цагаан богдтоо уран бүтээлийн өндөр сайхан амжилтыг хүсье ер нь бодож штэ. Зохиолчдын эвлэлийг шинэ жилдээр авчиж дуулуулж манай нөгөө хэдийг нэг жоохон дөргөнө гэж бодож. Тэ манайхан ч бас сайхан дөргөө хүмүүс байдаг штэ манай зохиолчд бол. За тэгээ одоо бол өнөөдөр бидний эрдмийн сайхан баяр манай багшийн сургуулийн 100 жилийн хичээлийн шинэ жилийн нээлт Монгол улсын боловсролын их сургуулийн 71 дахь хичээлийн шинэ жилийн нээлт сайхан болж байна. Өнөөдрийн энэ сайхан баяр ёслолтээр Монгол улсын боловсролын их сургуулийн ёслол хүндэтгэлийн дуу насны баясгалан хэмээх сайхан бүтээл ихшүүлэх гэж байна. Багш бүхний зүрхэн дотор байдаг тэр сайхан итгэл найдварын гэрэл гэгээг асаасан энэ дууг анх Дожогийн цэдвийн шүлгийг хөгжмийн сургуулийн оюутнуудад сонсгоод энэ сайхан шүлгэнд ямар аялал хийх вэ гэдэг уралдаан зохиосныг Монгол улсын урлагийн гавьяа цэцэрлэгтэн Моё бүгийн булганы аялалгаагаар энэ насны баясгалан гэдэг сайхан дуу бүтэж өдгөө Монгол улсын боловсролын их сургуулийн ёслол хүндэтгэлийн дуу болсон. Хүн бүхний зүрхэнд ихшиглэж байдаг та бүхний мэргэжлийн бахархал болсон энэ сайхан дууг дуулахаар уригдсан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин наран хүүг хүндтэйгээр урин зарлая. Самасано эргүүлэхдээ эсэхэн дэйний хавон дэрнэ шүдэ хатуна тоосай үнэрэ.
Yıkılmazsın taraf yüzün garip durursun. Başta hukuk olsun yıkılgani yüzünüm. Başta huzur tanırsın. Yüreğin zamin. Beklima. Buyurun bir. Көтгөт нэг доод байсан. Сэтгэл хөдлөлөө дараагийнхаа дог эрхэмсдэр хэдэн коммерчнатаа зориулсан доо ингээд тавхны ажлын сургам хөгжил ихүүлс үргэлж дэшээ мандан модерч сайхан ирүүлэг дэвшүүлж Монгол Улсын урлагийн өрсөлдөлтөн эрдэнэтийн хөгжим гадраагийн шүлэг багшийн хамтрын үдээр магтан болцгаая.
баярлалаа. Та бүхэндээ Эрдэнэ их баярын мэндийг дахин хүргэе. Та бүхний маань зорьсон сансан бүхэн сэтгэлчлэн бүтэх болтугай. Багш нарын маань яруу автар бадартай дандаа аз жаргал инээдхөөр ийм залуу ирч хүчин дотор та бүхэн минь ассан гал бадарсан зул юм шүү, гэрэлтсэн нар юм шүү. Баяр хүргэе. Та бүхэнд хүрсэн ирсэн баярлалаа. Сайхан баярлалаа. Амжилт хүсье. Wave Beats Music.